Who's asleep in midst the trees? That's all a swaying in the breeze. But one soul Nowadays, За ганц цэлэм өгч өгдөө. so good to Got a request. Need to borrow one of your props. One of the swords you use for stage battles. my. Whatever do you need that for? За чамд чи яах чаа гэсэн чи мэдэхгүй. Гэхдээ Dandelion л айгүй чухал хэрэгтэй юм гинэ. I suspected Master Dandelion might have a hand in this. I certainly hope you don't aim to compete with me. Well, Thanks. Voila. Try not to damage it. So long. За нөгөөдгөөс юм шиг сэлмийн аваглаа. Эргүү сэлэм. looking freak. Ядаргаатай нац. Ерөөс явахдаа олон хажуугаар өнгөрсөн хүн болгон л наад балиар юм хардаа мардаа гэл нулимч болмал. Зүгээр явуулчихдаг юм. After dusk гэхэлэр ч одоо хаашаа одоо юу болоод байгаа юм бэ? Нар жаргасны дараа уулзсан юм уу? Яах юм бол? За байж байгаарай. Тэгээд эн чинь бас нэг нөгөө нэг градуви тааныг алах төлөвлөгөөч одоо юу болсон юм бэ? Forwarders энэ биш, non-normal биш. Тэр юус ингээ байхгүй болцсон юм байна шүү дээ. За. Meditation. За 10 гээд дуулцгоо. 10 арай эртөө нөө. За яг болж байгаа юм шиг байна. Finally made it. За түрээ дэргүүл. За төлөв байна. Софроны одоо ингээд тийм адал явдалтай одоо тийм романс айгуу дуртай. Би тэрний нүдэнд нь баатар болж харагдаж чаднаа. Цаатай ч зүгээр нэг тийм дээрэмчнээс аврах хэрэгтэй байна. Тэгэх юм бол зүгээр ингээд асуудал шийдэгдэх юм байна гинэ. Want me to be the bandit? Би тэгээд дээрэмч нь болох юм уу гэсэн чи заач. Are you serious? Чи нэрээ яриад байгаа юм аа. Энд тэгээд чиний төлөв чи энэ юм уу? Brilliant. But any kind of plan is better than none. Written your lines already. За чиний унших хэвээр үгээ чинь бичсэн шүү So гэнэ. you know what to say during the performance. Here. And your mask. Put it on. Sophronia can't recognize you. За чи маска No өмс. time. Sophronia's coming. Маск өгсөн мэт Stick гэнэ. to the plan. We'll meet at the Rosemary in the morning. За юу вэ? Stop right there. На зогс. What is this? Help! Энэ юу вэ? Туслаараа авраарай. Tremble, flaxen-haired wench. Bow before the Prince of Thieves. Хааста. Хулгайчтай ханхүүгийн өмнө сүгдстэй аймаа гэдэг юм. Drop your sword, scoundrel. Сэлмээ унах This is your хэвээр. first and last warning. Балиар амт юм. Энэ чиний хамгийн анхны болон сүүлийн одоо юу шүү. Though the Сануулга scum of шүү the city гинэ. call me the Crimson Avenger. More like the Crimson Asshole. Silence, vermin. You shall regret the day you were born. Би энд одоо зодуулах хэрэгтэй юм багтаа тэгээд. Яа. You're better than I thought. Яа. I mean, Яа. The Crimson Avenger. are you well? Хааста баатар минь чи зүгээр үл. True. Нэг л удаа оногдлоо. Яг миний цоглуулга нэг сариуд нэмэгдэжээ да. За хамтдаа ороод ир би чамайг. Vile bandit! The Crimson Avenger will beat you senseless! Хаста болгож тавилдаг шүү дээ. За өглөө нөгөө Dandelion-тайгаа уулзах юм гинэ. Гүжчихэд уулзаад таас.
За өглөө. There's been a misunderstanding. You're here too early. Нэг асуудал үүссэн байна. Чи буруу ойлгосон юм байна. Чи хэтэрхий эрт ирсэн байна гэсэн чи. Өнөөдөр уулзсан гэж тохирсоо. Тийм болохоор бид нар өнөөдөр ирлээ. Бүх одоо нэг бэлтгэл ажиллагаа юмнууд өрөөд ирсэн. But Dandelion doesn't even have the coin to pay you. Turns out he does now, or soon will. At any rate, he's working. Энэ газрыг засахад засварч төрөөд ирсэн байгаа юм байна л да. За чи тэгээд интерьерээ одоо ямар дизайнтай болгомоор байгаа чи хэлээд гэлтэй гинэ. What are our choices? За бидэрт ямар сонголтууд байгаа юм? Будуар гэдэг нь юу юм бол доо? Promised to let us know his choice as soon as we arrive. Now we're here, but no decision's been made. And the lady's horribly surprised she's to choose. Though apparently this whole renovation's for her sake. For me? Well, it's not for me. Now, would you please decide where I bust a vessel? I've no idea what Dandelion would like. Geralt, you've known him longer. Say something. За ингэсэн юм байна л да нөгөө нэг сая хүрээд ирсэн чинь засварчд нь ирсэн. Одоо энэ газар чинь засгаад хүрээд ирлээ гэсэн чинь нөгөөт нь та нар юу хүмүүс өрөөд ирээ яасан эрт хүрээд ирмээр гэсэн чинь үгүй энэ газар чи бид нар өнөөдөр засна гэж тохирчоод өнөөдөр хүрээд ирлээ. Хамаг бараа материал бүхэн маа өдөрсөн одоо засна гэдэг юм л дээ. Тэгсэн чинь мөнгө байхгүй штэ гэж. Үгүй Dandelion одоо мөнгө зохицуулж байгаа зүгээр гэсэн чинь. За тэгвэл хоёр төрлийн интерьерийн сонголт байгаа юм байна. Нэг нь будуар стайл гэдэг нь одоо юу чи. Нөгөөт нь болохоор театр одоо нэг театрын одоо тийм стил гинэ. Чамд зориулж хийж байгаа гэсэн болохоор чи сонгоо гэдэг нэг Присилагийн тэгээд байгаа байхгүй. Тэнгууд нөгөөт би сайн мэдэхгүй байна гэдэг Geralt руу чигчлээ л дээ. Тэнгууд за Dandelion чамд зориулж хийж байгаа штэ чи сонгох гээл. He's never so much as changed his songs for me. Never mind commissioning a full-blown renovation. He's doing this for you, clearly. You should decide. Both our lives have revolved around the stage, and cabaret is a form of theatre, in a way. Fine. Let's do the theatre decor. I certainly hope it'll be to his liking. A wonderful choice it is. At last. Gentlemen, you're done lollygagging. Get to work. За ажиллаа яцгээл. Well. Guess this cabaret's the За цаа чин энэ газар одоо үнэхээр л одоо янзаж гоё болох гэдэг юм шиг байна да. Constantly. I just never expected him to take action, and so quickly. Who knows? Might even settle down now. You'll have to keep an eye on the business. Who would have known? Despite what people say about him, Dandelion approaches life very rationally. True enough. Adheres to the principle that a life enjoyed is a life well lived. You needn't mock. I'm not. I mean that. Nothing wrong with the principle. Dandelion just knows how to enjoy life. It's a good thing. Dandelion can also be responsible. He always pays anyone who works for him on time, and he's never missed a performance. Sure hope your opening won't be the first. He's still not here. Well, he said as soon as he got the coin, he'd go see Polly, our choreographer. She's missed the last few rehearsals. I certainly hope he's not gotten into trouble. Anything's possible with Dandelion. Let me see if I can't find Санаа нэг нэмэгтэй нөрхөд Dandelion чинь уулна айгуу тийм хариуцлагатай гэж Dandelion нэг магтаал өмөрөөл хэлдэг гэсэн чинь. Тэгэн гутаа нэг заастаа болонгуудаа нэг энэ газар choreography гэдэг чи одоо юу ч юм дээ. Одоо энэ газар болох гэж байгаа үйл ажиллагааг төлөв зохицуулдаг одоо хүн авчрах гэж байгаа юм шиг байна л та. Тэгээ тэрийг авчрах гал явсан. Тэгээд ягаа ирэхгүй байгаа юм бол гэж очиод манай шалгах гал гүйж ах шиг байна л да одоо. А тэр л зогсож байна л да. Хаалга балбцсан зогсож шүү дээ. What's the ruckus about? За асуудал юунд байгаа юм бэ? Polly and her half-brained fiancé. Полли тэгээд тэрний одоо нэг сүү тавьсан залуу хоёр хоорондоо муудалцаад байна. Энэ Полли одоо энд хотод байгаа choreography-ийн талаар одоо жоохон мэддэг сорын ганц хүн байгаамаа. Тэгээд тэр нөхөр нь одоо надад ажиллах гэж зөвшөөрөхгүй юм гинэ. Чи энд юу гэж байгаа? Хоёулаа Rosemary дээр уулзах хэрэгтэй байсан шүү дээ гинэ. Тийм ээ. Гэхдээ чи ирээгүй үстэй. Priscilla-гийн санаа зовоод ирсэн. Тэгэхээр би чамайг яаж нэгэд харах гээд үрдэрлээ гинэ. Priscilla миний талаар санаа зовж гисэн юм уу? Юу хөөх юм гоё юм.
За буцаа явъя Did you гэсэн чинь. not hear what's going on in there? Чи энэ дотор юу болоод байгааг сонсоогүй юм хаашаа. Поли туслах хэрэгтэй. Beautiful women always end up with such Ийм одоо үсэлтэй эмэгчд яагаад зандаа ийм хогийн гараттай нийлчтэй юм бэ? Stand back. I'll break the door down. За л хол чи би хаалганы шүлээд орё гэсэн чинь. destroy her house. Байж л да гэрийг нь эвдэл цүүтэх хэвээр юм уу? Spare key around here. Ойроод төлхөр байх хэвээр гэнэ. Төлхөр нь олоо. Fine. Let's find the key. Манай он бол зүгээр шууд байж хаалганы шүлөөтгий гэл. За. The key. За болсон шүү дээ. За. За юу яцгаа? What the devil's this? Энэ юу вэ? Out of my house! Миний гэрээс гарцгаа. It and leave the woman alone. Дугаа тэгээ наад эмхтэйгээ 50 арих гэнэ. Юу яриад байгаа юм? My betrayal! Наа чи миний эхнэр шүү I'm дээ. not your property. Гэтэ би чиний дид зүйл биш үстэй гэнэ. Би надад чи хааштай. Тэгээ би өөрийгөө юм одоо нэг Whoa. тийм борделд ажиллуулах гэж зөвшөөрөхгүй байна. This is clearly За байж одоо айгуу там буруу ойлголцол болсон юм шиг байна. I can clear up. Би ингээ чамаа сайхан зохицуул тайлбарлаад өгье. Your excuses up your ass. Shut off, or I'll split your skull. Дугаа одоо эндээс гараа өгөө бол чамаа гэстэй нэ тэр юм яриад гэсэн. My friend asked you nicely. За миний найз чамаас сайтайхан гуйсан. Тийм болоо чи ингээ сайхан ингээ сонсцгоо үгүй бол хоёлаа арай өөрөөр яриа шүү дээ гинэ. So, Hubio, right? Хөөбио өстө тий. Always told me so. За Поли одоо чиний талаар надад зөндөө их юм ярьж өгсөө. Чамаагс айгу мундаг гэсэн айгу те монгорхоо сэтгхүүтэй гэсэн айгу гэл магтаж гарч ийн л та. Хошгоруулж эхэлж ийн л та одоо. there's a truth to it. Яа бас үнэн л ярьсан байна нэ тэр гинэ. Salt, but its open-saltedness ends when my betrothed starts wagging her ass around brothels. За тийм бордел одоо ингэж ажиллах эхнэрээ бол би ажиллахыг зөвшөөрөхгүй. Яаж ч ажиллахгүй хаашаач явахгүй гинэ. Let him finish. За наата гүйцэлгээд гэлтэй. Ямар ч бордел байхгүй. Бордел гэдэг нь одоо биеэ үлгэж байгаа зарахгүй. Daryl just hit the nail on the head. For what you have there is the old. За наад байгаа бичгч нь бол хуучин одоо ингэж рекламны цаас бичгэн юм аа. Дээр үеийн одоо бичгийн цаасаа. Одоо энэ байгууллага нь өөр хүмүүсийн одоо мэдл байх үедээ ийм газар байсан юм аа. Би энэ газрыг аван гутаа одоо иймэрхүү балиар юмнуудыг бол өөрийнхөө юм одоо уушин газар ийм одоо нөгөө нэг байлгахгүй гэнэ л дээ. Your betrothed is a first-class artiste, and I want to offer her. Одоо танаа эхнэр чинь одоо айгүй мундаг юм жүжигч юм аа. Тэгээд өөрийнх нь авьяасан тойроос юм гоё ажил өгмөр байна. Одоо тэр бодлоор одоо миний одоо ингэ жүжиг мүжгийг ингэ зохион байгуулдаг хүн болох хэрэгтэй байгаамаа. А тэгмүүд орж ирсэн одоо жүжигний мөнгө төгрөг бол мөнгө болгоноос одоо хувь авнаа. Одоо зоос одоо эхнэр чинь ингэ мөнгө авна. Тэгээд дээрэс нь алдартаа болноо. Ямар ч одоо тийм өөр эрэгтэй хүмүүнтэй оролцохгүй асуудалгүй асуудал. Тийм болохоор би чи надад итгэж болно гэнэ л дээ. За тэгвэл ч бас боломжийн юм биш шүү гинэ. It's settled then. За тэгвэл See you тохирлоо. at the Rosemary, Polly. За нэг ажлын газар уулзцаая гинэ. За нэг асуудал нь шийдэх шиг I'm боллоо. off. I'll catch up to you. Whew. Never expected that to go so well. You handled it well, then. За чи сайхан зохицуулчлаа дандлаа. In your hands once you called him erudite. In negotiation, as in combat, the key is to find your opponent's weak spot and exploit it to the hilt. So, time to head back. I've still got to stop by Rotlick's. Commissioned some new placards from him a while ago, but Hubio came across the old version. Plowing artists got some serious explaining to do. I'll go see Rodlick. You head back to the Rosemary. Priscilla will have my head. Really? You'd go? No, said that for the hell of it. Tell me where he lives. Portside. See you soon. Нэг тийм зураг хэвлэлтэй нөхөр байгаа юм л да. Одоо шинэ одоо нэг байгууллагын одоо рекламын зургийг хэвлэх хэрэгтэй. Хуучныг нь хэвлээд хүмүүс дараачжээ. Тэрнээс л сая ингээ буруу ойлголцол үүссэн байгаа маа. Тэгэхээр нөгөө нэг тэр зураг хэвлэлтэй нөхөр дээр очиод одоо нөгөө нэг хэвлсэн рекламын одоо постеруудыг нь олох хэрэгтэй л болчих шиг боллоо л да хэдүүлээ. Яа ингээ бороомоор орсон ч үгүй тийм чийг үнэртэж байгаа юм шиг санагдаж шүү. Уй. Looking for
Rotlick. За Ротликийг хайж явна. Чи ганцаараа хайгаагүй. Цаа чи одоо хотын тал хот даяар өртөө гинэ. Хүн болго өөрөө зөвлөж чадахгүй тийм болгож бошоохоо яв. Гэл хөөгд хэл. You're not gonna rob him. Strange, don't recall asking your permission. Get him, Fred! Тэгэл бодолцчихлаа. Mistake. Яя. За. Яя. За ойлгоо дээ. What you want? Damn it! Placards. There ain't no ploughing placards here. And Rotlick, where's he? Ротлиг өөрөө хаана? Place as always. Байдаг газраа л байгаа. Багл бод одоо эзэмшил газарт нь байгаа. To the races. Тэгээ морины уралдаанд хамаг нэг зоосо тавиад, бооцон тавиад алдчихдаг юм л дээ. Could have said so right away. Эхлээл тэгээ хэлсэн бол ийм болохгүй байхгүй та нар одоо ба. За энэ хөрлөө очиж. Дандлайн гэртэн ирсэн бол саяны хоёрд бараг дээр нь төлөвсөн юм шүү дээ. За ишээ. Яг л бод резиденс. За. Энэ мөх та. Тийм шүү дээ. Henry Rotlek. Henry Rotlek, artist, painter, debtor, and martyr to my art. At your service. Dandelion sent me. За Dandelion явуулсан юм аа. Yes. Тий. Tell him his placards are done. Плакардууд чинь сайхан ингээд бэлэн болцсон одоо нэг газар далд хийцэн байгаа. Тэгээд нэг хэдэн нэг өөрөө авах гэж ирсэн хүмүүс одоо миний гэрээг одоо дээр эзэлсэн байгаа болохоор би тэднийг дааж авч үчихгүй байна гэнэ. Now Count de Louverton has offered me the chance to win it all back. I'm to wager on a race. What's there to worry about? This is. You've had a spell of bad luck lately. Should I agree? Let me pay off your debt. No strings attached. Thank you. I never expected this. May I ask to what I owe this generosity? Let's just say I like to do a good deed from time to time. Can we get those placards now? I'll bring them to the Rosemary in time, just as soon as I settle my obligations. Fine. See you there. Өрөнд орцсон баачка гэлдэ. Тэгээ сая хэдүүлээд зөв шууд мөнгөө зодоод өнөөсөн гаргаад өгчлээ л дээ. За нөгөө газар бараг л бэлэн боллоо шүү. Энэ ингээд бас айгүй тийм гоё байрлалтай газар байгаа юм шүү дээ. Хаалгаар орж ирээ шууд дэргэд нээж өгдөг. Оо, слайт болцсон шүү дээ. Oh well. See, the crew's been hard at work. Not bad. I love it. Especially the Надад нэлээд таалагдчихна. accoutrements on the wall. Хандар ихсэн юу ч гэнэ айгүй таалагдчихна. Присила сонгосон юм аа. Well, I must admit, you have great taste. What about Rotlick?
Did you? За Ратлигаас плакатууд авчирсан уу? Rotlick said he'd bring them on his own. За Should be here цаач soon. өөрөө аваад ирэх гэсэн дуудахгүй аваад ирэх байх Best гэнэ. way I can think of to promote the chameleon. Chameleon гэдэг нэртэй. Never mentioned wanting to change the name. Rosemary and thyme wasn't all bad, but it conjured images of Temerian cuisine served by waitresses in peasant garb. Chameleon's a lot better for a cabaret, apart from which it emphasizes that the place has undergone a transformation. Just a better ring to it all round. Chameleon гэдэг нэртэй болж байгаа юм аа. Guess everything's ready. За бүхэн бэлэн болсон баг шүү дээ. Хизээ нэгж байгаа. We Удахгүй start our dress нэгнэ. rehearsal in an hour. I just need to nip back home for my dress. За би гэртээ хараад нөгөө хувцсан руу аваад өрөөд ирээ. Тэгэл тэр хувцсаа сайхан бэлдчихийдэл тэгэл онгооч нь ямар ч асуудалгүй юм л. Thanks for everything. За баярлаа. Mention it. За асуудалгүй. Seems my cabaret dreams are about to come true. За миний одоо өөр кабареттай болно гэсэн мөрөөдөл одоо сайхан бэлтгэж явах шиг байна. Сайхан тэмдэглэх үү? Би аваад үгийг нэ. Why not? That's my boy. The foreman mentioned he saw you and Priscilla talking. He's all right. Priscilla тав сайхан ярилцаа юу гинэ. She say anything За about тэгээд me? миний талаар юм олон талаар яруу. She said Тэр чамайг аймаггүй тийм хариуцлагатай айгуу тийм. entirely normal. What? Чамайг айгуу сайлсан л. Responsible. Got your feet planted firmly on the ground. You're pulling my leg. Not this time. One thing's eating me. How do you manage to get the loan from Sophronia? Чи Софронигоос яаж нэ зос авчив? Wasn't easy. За хэцүү байсан So шүү. excited about our performance, I had to read to her for 4 hours. 4 hours from the cloak and the dagger. 4 цаг шихо ном уншиж өгсөн гэнэ. Didn't. Are you crazy? Who do you think I am? She's late, of course. She knew how important this night was to me. Of course she did. За нөгөө чи хоцорчлоо шүү. Одоо яаж байгаа юм бол энэ оройд надад ямар чухал гэдгийг зааж байгаа бол мэдчих хэвээр даа гэнэ. Master Dandelion! Priscilla! Priscilla тэр What? Speak, man. яс юу болсон бэ? She's badly hurt. Тэр нэлээ үгүй гимтсэн байна. Тэр л хүн дайрсан байна. Тэр имлэг твтж байгаа гинэ. She's hurt. Гимтсэн юм уу? Geralt, Ээ. come with me, please. Of course. Let's go. Тэгэх гээдсэн юм аа тэр яг нөгөө нэг бэлтгэлийнх нь яг бүхэн гой болж байгаа гэртээ ганцаараа хайрч маарай. Priscilla. Priscilla Is she gonna live? за амьдрах юм уу гэсэн чинь. За амьдрах нь ч амьдрнаа. Critical but stable. Ее. but you are a relative? Relative? Амар болгоо ицсэн шүү. No, a дээ. friend. Би хамаатан биш найз A нагаамаа. very close friend. Нэлээд дотн найз нагаамаа. Dandelion, correct? Dandelion нэсэ тэ. She uttered the name in her few moments of lucidity. За ингээд ухаан орох үедээ нэг Dandelion гэдээ орилоодсон. Head of surgery. Until За би recently, мис таслын одоо ингээд толгоонд нагаамаа. Academy. Одоо имчил юм байна л да энэ нөхөр. What are her injuries? За Besides би энэ яаж өвдсөн? Нүд нь яасан? Concussion, cranial swelling, incision За, into her larynx, and scalding толгоонд inside the оргисон throat байна and одоо энэ. esophagus. Clearly someone forced her to imbibe a caustic fluid. Нэг хүн амруу нь одоо ингээд тийм одоо кесалтаа шиг те тийм юм төлдөг тийм шингэн амрууд хүчээр цутгаж хийсэн байна гэнэ. So this was no ordinary attack. Тэгэхээр энэ зүгээр нэг энгийн дайралт зүгээр хүн дээрэмдсэн биш үү тийм үү? Demented mind and Гэсэн чинь бүр нэг тийм мэдрэл мутаа ингээд албаар ингэж хамгаалах гэж ингэсэн байна. Тэгээд анхных нь удаа бас юм болоогүй. not the kind one would Гэсэн forget. чинь зөвхөн Priscilla ч биш өөр хүмүүсийг бас айгүй болоод ингэж гинтээс нэг хүн байгаад байгаа юм байна л та. Turned up in the morgue with similar injuries and no heart. No heart? You mean that might have happened to Priscilla? Is someone looking into this? This is Novigrad. Only the innocent burn here. Geralt, I know I owe you 100 times over, but I need to ask you another favor. Find the bastard who did this. Find him and kill him. Don't need any convincing. Come on, Dandelion. Let's think about what we can do. I would suggest examining the previous victim's corpse. It has yet to be autopsied. Doing so could very well provide some clues.
No need to look astonished, gentlemen. As a surgeon, I know the importance of preventive medicine. Rather than wait for this maniac to strike again, I'd prefer to excise him. Not unlike a tumor. За нэг Присилагийн аваачаад нэг нөхөр нүд мүдийн гэмтээгээд хоолон молгон гэмтээгээд дуулах боломжуулга ийцсэн юм байна л да. Тэгээд зүгээр нэг тийм дээрэн биш бүр ингээд албаар яг ингэж хүн тамалдаг нөхөртөө таарсан юм байна л да. Урд нь бас нэг тоотой хэдэн хүмүүсийг яг энэ байдлаар ингээд хамалж алж ирсэн. Тэгээд заримыг нь бүр ингээд алчихсан юм байна л да. Тэгээд гэсэн чинь Dandelion одоо Geralt-аас гуяа чи ингээд ингэсэн хүнийг нь олж аваад тэгээд нэг хэрэгтнийг ингээд чи ингээд алаад өгөөч гэдэг жил л да. Тэгсэн чи эмч нь болохоор өмнө нь одоо ингээд яг энэ адилхан бэрцсэн хүний чи ингээд биеийг нь өгчгсөн хүнийх биеийг нь одоо ингээд шинжээд үзээ. Тэгэх юм бол чи бас магадгүй те ганц хоёр ингээд ямар хүний юу хийснийг нь олж мэдэж магадгүй. Тэгээ би ч гэсэн та нартаа санал нэг байна. Одоо ингээд ямар нэг өвчнөөс одоо ялгарч байгаа шинж тэмдгийг нь биш уг үндсийг нь ингээд олж устгах хэрэгтэй гэдэм аа. Тийм болохоор энэ халуурчин ер нь алж устгах хэрэгтэй байна. Би та нарт таслая гэлдэг гэж юм л да. Think they'll let me into the morgue? By the main entrance, certainly not. But you can also get inside through the sewers. The sewers. Travel them often, Doctor? As often as required for the pursuit of preventive medicine. Alternative treatments. Aggressive ones, I'm guessing. Interesting. We can discuss this en route. Are you ready? I'll get whoever did this, Dandelion. За би энийг хийсэн үнийг олноо Dandelion. Одоо энэ сүмийн толгой байсан ч хамаагүй би олж аавна. You lead. За чи төрүүлээд яв. За имчгаа жоохон ноото болоод нэг бай. So, Хитрхи сайхан сэтгэлтэй хүн болоод нэг бай. What's that about? Think. Sewing up drowner victims can grow awfully tedious. Is it hear that? Been hearing it for a while. Draw your weapon. Нэг энэ драунер гэдэг энэ мангасууд шүү дээ. Энэ мангасуудад яг хуу одоо гимтсэн одоо хүмүүсийн нэг шарх сариуг нь идгэж явахын оронд мангасуудыг нөөцнийг нь ороод алчих юм бол одоо дахиж тийм хүмүүс гимтэхгүй шүү дээ. Тийм болохоор одоо нэг жоохон байж байгаа л муу усны шугамлуу ороод манай хүн мангасуудыг агендаг гэнэлтэй нэвчин өөрөө. Шавар шидүүлчихдэг шүү дээ. Яа. Алуулсан. Амар гартад арчваа. 2-3 зөкснө алчдаг шүү дээ. Дараа жоохон бэлтгэлтэй өцөхгүй бол. Биш. За зээш ийцэн. Тэгвэл энийг болиул гаргана. За space тэгээ дандаа нэг combat-ийн үеэр ячаад бах юм аа. Insectoid beast necrophage oil гэж байх хэвээр. Spectre curse necrophage oil. За энийг байж байгаа эн чинь юу сонин юм equip хийчээ. Энэ үлээ. Harwall. Steel sword энийг хийч. За За энэ ч нэг амар амтнд алуулсан шүү дээ. Одоо мэдээд байхгүй бол маа. Зүсгээ гаргаач. Шахаа шидлээ. Яга орлоод байна манай. За. За байж байгаа энэ ч нэрэ хэдэлээ хийж байгаа квестээ гаргаж тавихгүй бол энэ логоо. За тийм ээ. За хэдүүлээ нэрэ яах гэж ийшээ явж байгаа вэ гэх юм бол өмнө нэг алуулаад нөгөө Присилатай яг адилхан гимтэл аваад алуулчихсан хүний нөгөө биеийг нь шалгах гэж морг руу орох гэж явж байгаа байхгүй юу?
Шууд нөгөө нэг төв хаалгаар нь бол моргор орохж өвшөөрөхгүй болохоор ингээд юугаар нь цэмхөө орё гэж ярилцаах нөгөө нэг тарин шагаар нь. За Присела ямар харагдаж байна гэж надад зүгээр л шууд үннийг хэлээ. Гэсэн за гимтлүүд нь бол эвдгэрнэ. Гэхдээ тэрний хоол нь л жоох асуудалтай байна да. Ч одоо энэ дууд болдог хүнд одоо ямар актер нөгөө нэг хүнд болох гэж мэдж байгаа юм. Одоо баг амьдрах утга учирыг нүртэл аваа ячч магадгүй гэсэн чинь. За одоо яг эндээ бол чиний Dandelion гэ найз чинь л одоо яг идгэхтэн тусууландаа одоо тэр бол үнэхээр дууд болоход бол асуудалтай болно. Тэгээ дууд болж чадахгүй юм чинь дуучин хүний хувьд бол их хэцүү байх болно гэлдэг ч л та. So бошуухан зохицуулал одоо айтайхан байна. Гэс орцгоо гинэ. За dwarf-ийн мод живчгч одоо юу зохицыг хайж байгаа гинэ. Энэ вич антер наа энэ биш байна. За энэ dwarf байна. Calluses on the fingers, sawdust in the beard, clothes sticky with sap. Must be our dwarf. За энэ манай dwarf байна гэн. Trust you don't grow weak in the knees at the sight of blood. Not a bit. Start the autopsy. Where? За дүнжлээ хийж гэлье. Let's look at his head. За толгойг нь харъя. Smells like it's burned. Үсийг нь түлчсэн шиг өнөртөж байна. Галж чадсан шиг байна гинэ. Өөр юм харж байна уу? Нүдийг нь ухаад авчихсан байна. Those burn marks I see in his eye sockets. Нүдийг нь ухаргаа дотор нь шат түлэгдчихсэн байна гинэ. Тэгээд дотор нь бүр үнс хийцсэн байна гинэ. Нүдийг нь ухаж гаргаад дотор нь үнс хийгэж дотор нь яа. Looking at the wounds, it appears our woodcarver was still alive when it happened. Яа. Нүдийг нь ухад тэнгууд ч нөгөө хүний нүдний нөө хоосон тийм зайвалд нь штэ дотор нь тэгсэн чинь халуун нүүрс ийцсэн байна гинэ. Шатж байгаа нүүрс ийцсэн байна гинэ амьд тахт. Let's examine the mouth. За амийг сонирхъя. Түлэгдсэн байна, цэврэгдсэн байна. Присела гихтэй адилхан. See this? Нэг харж байна. Made into the voice box. Хоолны хайрцгийг ингээд зүсэд тогтолж онгойлгосон байна гинэ. A small, extremely sharp instrument. Scalpel. But why? The wound is too small to bleed, and there are signs of swelling. The murderer, I believe he performed a tracheotomy, so the victim wouldn't die too soon. За тракеотоми гэж юм хийсэн байна. Наа хоолойг нь зүсэж онгоолгоод нэг тийм заслын юм хийсэн юм байл да. Тэнгууд нөө хүн одоо тийм хурдан үхдэггүй юм гинэ. Нилээн удаан байж үхдэг юм л дээ. Одоо магадгүй яг өөр сонирн болоод ам аман ингээд бүглэрлөө өгөхөд нөө хоолоогоор амьсгалаад байж байдаг гэж магадгүй л. Тэгээд үхдэггүй юм байна л да. За өөр марэ. Let's examine his torso. За хүзэг нарэ. What have we here? Deep wound. Цээжиг юм уу? За зүүнтлийнх нь хавирганых нь тэнцээ нэлээд том сариу гарсан байна. Тэгээ гидсийнх нь тэнцээ болсон сариу байна гинэ. Let's examine the chest wound. За цээжнийхээ шархыг үзье. Hard carved out. Зүрхийг нь гаргаад ирсэн байна. Тэгээд нөгөө нэг шархыг нь түлээд ингээд цусан тогтоцсон байна гинэ. Өндөг байна. Гөрүлийн усны амтны саламандр түлэгдсэн ч гэсэн бүтнээрээ байна гинэ. Afraid I don't recall any amphibians that would lay eggs in corpses. So either Professor Cochrane was deeply mistaken or this is our. За миний сурж байгаагаар бол ямар ч одоо юм нөгөө нэг усны амтан одоо нөгөө нэг яадаггүй гинэ. Хүний биед ингэж өндгөө шахдаггүй. Тэгэхээр манай алуурчин л яг энэ үндгийг нь дотор нь хийсэн байна гинэ. Look at the scar. Wounds long and thin, an incision, but the edges are ragged. Means nothing. Look, no swelling, no bruises. An old injury, perhaps an accident in the workplace. За энэ нөгөө нэг гидснийх нь нөгөө нэг сорив нь болохоор зү дээр үед л яаж исэн гарч ирсэн тийм сорив байна. Тэгээ одооны аллагтаа л ямар хамаагүй гинэ.
Open the abdominal cavity. Due warning, it will stink of rot. Хотод нь онгоолгож Once үзье fought гэнэ. a zoogle up to my waist in sewage, so I doubt. Wait. Smells not За rot. хотодоос нь бол муудсан юм өнөртөхгүй байна. Formaldehyde. Формалдехайд гэдэг юм өнөртөж Medical байна. Тийм novelty. эмчилгээний одоо Heavily тийм diluted, it's бүтээгдэхүүн remarkable at юм preserving баха. organic tissue in stronger proportions. It's more destructive than acid. Explains why there's no smell of decay and why his throat's scalded. Формалдехайд гэдэг тийм нэг эмийн тийм бодис эцэм л да. Тэр нь болохоор юм өгсөн одоо нэг юм цогцснуудыг одоо тийм удаан хурдан муудагдаггүй ингээд арай л жоох удаан хадгалж авч үлддэг тийм бас хотод нь бас нолдлоо гинэ. За гарын үз. Look at his hands. These Garen welts. Rope burns, right? Уяагаар уяал түлэгдсэн байна те. Одоо гарыг нь ойцсон байх шиг гэсэн маань гинэ. No one could sit through such torture unless bound. Speaking from experience. Yes, that of a victim. Spent a year in the dungeons of Tretogor. Long story. Some other time, maybe. See the callus? Our dwarf wore a ring. Хурууг нь харж байна. Someone took it off him. Одоо энэ одоо бол одоо бүгж зүүсэн байсан байна. Гэхдээ хин нэгэн бүгж нь авчихсан байна гинэ. See anything interesting on his legs? За хөлөнд нь сонирхолтой маргаж байна. His right foot. За баруун хөл нь Swollen. Toenails broken. шагаан ингээд Clearly хавталсан kicked байна. something very hard. Хумс нь эвдэрсэн байна. Тэгэхээр үгүй нь хугарсан байна. Тэгэхээр Doesn't strike me as the right time for jokes. тэгэхээр одоо нэг юмыг амар хүчтэй өшгөлсөн байна гинэ хөлөөрөө. We've a different sensibility. And a different sense of humor. За 6-т Janitals гэдэг нь болохоор одоо нэг тийм нөгөө юу гэж эвтэйхэн тайлбарлах юм дээ одоо тэр арцагны хавцах юмнуудыг л үзье гэж юм л та. His genitals. We ought to inspect those. Тэрийг нь үдсэн дээр хаа. Sincerely doubt they bear any relation to the matter. We'll see. Pull down his trousers and shit. Syphilis, actually. Early stages. No sign of diffusion. Think there could be a connection? Only as the killer's potential motivation. Зүгээр хамаагүй байна. All right. Think I know enough. Enlighten me, please, because I've still no notion what this is about. За би хангалттай мэдэж авлаа гэж. За тэгвэл чи надад тайлбарлаж өгөл дөө. Одоо яг яасан байна гинэ. За ингээд дөрөв сонголт байгаа юм л да. За эхнийх нь болохоор энэ бол одоо нэг тийм ритуал те одоо нэг юу гэх юм. Ритуал ч одоо монголоор юу гэж хитаах орчуулах юм дээ. Тап. Одоо ямар нэг заншлал гэх юм уу? Одоо нэг юм хийхин тулд одоо юу гэх юм. Одоо ингээл жишээлбэл одоо ингээл нэг юм ном уншуулахад ч юм уу одоо ингээл тийм арц марц угуулаад те одоо нэг ямар нэг юм хийдэн штэ тэрийг ритуал гэж байгаа байхгүй юу одоо тэгэхээр одоо юу гэх юм тийм заншил маягаар одоо тиймэрхүү байдлаар алсан байна. Эсвэл хоёр дахь нь болохоор нэг одоо шийт гэж алсан байна. Гурав дахь нь болохоор ямар ч юм зориг алгаа зүгээр алсан зүгээр галзуу хүн байна. Дөрөв дахь нь болохоор бид нартай хуваалцмаарг байна гэж л. За тэгэхээр нэгтгэн л шиг байна л та. It's some kind of sick ritual. You saw it. Burns in the eye sockets, cavity where the heart should be, scalding liquid, all centering on warmth, heat, fire. A fire eternal. It's a lead worth following. Any idea what his name was? Fabian Meyer. Өөр And ngor. I'm Hubert Reich, the coroner. Намайг Hubert Reich гэдэг юм аа би энэ тийм чинь байна. Атосгийн одоо дүн шижлэгийг би хийх гэж ирсэн. Тэгсэн чинь та хоёр хийцэн баг шиг байна гэнэ. Didn't or wanted. Drag others into trouble in the process. Who is this? За A энэ хий. student, lifelong learner. Got a couple Би questions. ингээд шав байгаамаа насаараа юм сурч байгаа. Өөрөөс чи хэдийн юм асуулахгүй гэсэн чинь за тэгээд Reverend шууд асуу. Nathaniel has come by for an inspection. He'll be here shortly. Reverend Nathaniel гэж хүн ирж байгаа гинэ. Тэгээд тэрнээс өмнө ирэхээс өмнө бушуухан юм чинь хариулаад тэгээд чи яваа гинэ. Woodcarver's body. За модчингийн би хаанаас олсон юм бэ? Айгуу чухал. Plan to investigate. Судлах Exciting. ч юм уу. За. He died in his workshop. Өөрийнхөө ажлын байранд Square, өгсөн. just За beside ийм the юм gate to газар. Far Corners. That poor Trabirans was Тэр нөгөө нэг attacked. Тробарицус City тэнцээ buzzed about it. сайн нөгөө нэг яасан. But the woodcarver, Яг Eustace, the тэнцээ бас corpse нөгөө нэг collector, дайрагдсан байлаа гэнэ л дээ. You should speak to him. Saw him just around the corner near. Oh, greetings, Your Reverence. Яг хөр нүүр Who are these нөр. people? Энэ ямар хүмүүс I believe вэ? I made it clear no one's to be allowed in under any circumstances. You did, but they're friends of the deceased. Энэ нөгөө нас орсон хүмүүсийн найзууд нь байгаамаа биеийг нь авах гэж ирсэн байна гэнэ. Тэгэж болохгүй. Яг одоо гарга гэнэ. As Your Reverence wishes. За таны хүснээр болъё. Gentlemen, follow me. You За shall намайг дагаа leave яваа. Та хэд via явах хэрэгтэй. another route. Өөр замаар.
Заавал асуудал үүсэхгүй гараад л чи яагаад биднийг хамгаалсан бэ гэнэ. За би та нарыг биш өөрийгөө хамгаалсан юм аа. Өөр хүн ороод ирсэн гэх юм бол та нар би асуудалд орох юм аа гэнэ. Энэ би биний танд юм шиг байна л да. Тэгээд би биндээ жоохон бас тайсан хэмжцаалаа. So, should I learn anything new related to this case? I will let you know. За би та хоёрын хийсэн юмыг одоо зөвшөөрөхгүй байгаа ч гэсэн одоо яг үндэ энэ алсан алуурчин би бас ингээд дүүжлүүлэхийг хармаар байна. Тийм болохоор би ямар нэгэн шинээр сурах юм бол та хоёрт хэлье гэнэ л да. За та нар эмчийг нь мэддэг гэдгийг надад хэд бас хэлж болох байсан шүү дээ. Тэгэх юм бол хоёулаа тэр заавал тарин шавар орох шаардлагагүйсэн гэнэ. За би мэддэг болохоор надад та ч уулзахгүй өөр газар явсан юм аа. За хоёулаа сэдвээ солиё гэнэ. Don't aim to press you. Thank you. I've nothing to hide. It's just an old wound, unhealed as yet. What will you do now? Plenty of leads. Woodcarver's За явах workshop. зөндөө газрууд нэ woodcarver одоо нөгөө модчингийн ажлын байр тэгээ нөгөө нэг Присэллагаар одоо нэг дайрсан нөгөө нэг газар босоо очиж үзэх хэрэгтэй гэсэн чинь. За би ч гэсэн имлэг рүүгээ буцаа яваа да. Тэгээд өөрт чинь амжилт төсөйя гэсэн. За би бас чамааг бас нүдлээ байж гинаа л.